олон юм ярьж чадахгүй халдаа энэ цаг хугацаа 1 минутын нэмээд өгчээрэй. Би яг зөвөр нэг хоёр зүйл асууя. Нэгдүгээрт бол энэ Лондонгийн арбитр дээр өвсөн тэр татвартай холбоотой маргаантай холбоотой юм л ярил та. Эхлээд бол Ирогийнхан одоо энэ татварын маргаантай холбоотойгоор нэхэмжлийн шаардлага нэмэгдүүлнэ гэж хэлсэн. Энэ ч бараг одоо засаг солигдож байгаа үед 2 сарын 20 21-ний үед хугацаанд дуусаад ингээд бол үндсэндээ одоо тэр маргаан бол одоо цаг тас зогсохоор ийм нөхцөл байдалд бол харин цаанаасаа манай талаас биш ирээдүйн тоо юу оюудлага компаниас нэхэмжлийн шаардлага нэмэгдүүлээд ингээд 4 сарын 30 хүртэл хойш нь сунгацсан байж байгаа гэж болж байна. Тэгтэл бол одоо хойшлуулъя гэдэг хүсэл тавиад байгаа юм байна. Хичнээн жилээр луу унжаад байсан одоо тавигдсан татварын төлбөрийг төлөхгүй хичнээн жил явж явж байсан аа. Одоо ерөөсөө хэдхэн хоногийн дотор 1.1 их наяд 14 тэрбум төгрөг төвлөрүүлчээд байна гэж ингэж яриад байна. Тэгээд тэр нь бол татварын тавигдсан актанд дурдсан мөнгийг одоо бүрэн төлснө гэсэн имийг бол эцэлж хэлээгүйгээ сая наран цогтой. Төрийн нарийн бичгийн дараа хэлэх шиг болох. За энэ бол ер нь миллион анхаарал татсан ийм зүйл шүү. Тэр их одоо олон тэрбум долларын ашиг зовчулсан янз бүрийн хэмнүүдийг энэгээр хаагаад тэгээ арбитртай холбоотой тэр татварын маргаантай холбоотой юмдаг цэг тавих гэдэг байгаа тийм зүйл байгаа юм шивч дээ гэж. Ийм нэг асуулт байна. Хоёрдугаарх нь бол Дубайн гэрээтэй холбоотой ийм асуудал аа. Бид нар одоо шаардаж шахаж ээж энэ ажлын хэсгийг хурал дээр байгуулагдаад бид нар жил гарan ажиллаад тэгээд энд одоо энэ Дубайн гэрээ бол үнэхээр одоо муу болсон гэрээг үнэхээр одоо муха болгож ээ гэдгийг нь бол хэлээд энд одоо нэг заасан нэг заалт бол энэ Дубайн гэрээтэй холбоотой. Гэхдээ энэ Дубайн гэрээнд одоо заагдсан тэр олон одоо гадаадын компаниудад тавигдсан тэр хөрөнгө мөнгөний одоо хүлээх үүрэг хариуцлагын Монголын тал, Монголын одоо засгийн газарч байдаг юм аа, Монголын тал тэр хариуцлагыг үүрчгээд тэгээд зүгээр хов хоосон тэр Дубайн гэрээг суслаа гэд ингээд нэг дуйлен тариад ингээ өнгөрөх юм бол тэр шиг одоо гамшиг гэж байхгүй шүү. 4.1-гээр хэлэх юм бол 4.3 тэрбум долларынх нь үүргийг манайх авч үлдээд ингээд үлдэх юм бол маш аюултай байдал болно. За энэ Дубайн гэрээтэй холбоотой тэр мангасын аман даваач хийж өгсөн 4.3 тэрбум доллар дээрээс нь одоо энэ алтан хуйг байж байна. Энэ зардлын хэлтрэлтэй холбоотой 2 тэрбум шахууд доллар. За түүнээс гадна ерөөсөө баримт байхгүй одоо хайш нь хэнд өгснө мэдэгдэхгүй 1.2 тэрбум доллар. За ийм одоо зөрчлөө маргааны асуудлыг сангийн яам За Батрид нэг шүү нэмэлт юм уу? Тэгээд болов байж тээ. Аа сангийн сайд бол 5 хоногийн дотор одоо гарын үсэг зурнаа. Энэ маргааныг бол дахис өгөхгүй гэдэг ингээ хаацсан гихмичлэнгээр за тэр гуй дагуулж хүзүү гэдэг шиг гуй нь бол одоо тэр 4.3 тэрбум долларын тэр авсан зээлийн тэр хариуцлагыг манайх авч үлдээд энэ оюутлын одоо Дубайн гэрээг сусалсан болж үлдэх вэ. Энэ л одоо хамгийн гол юм байгаа юм шүү. Энэ дээр нэг төмөр нэг тодорхой хариу үлдэх өгөөч ээ. За тэр би сая хэллээ тэр гуй дагуулсан хүзүүнүүд одоо тэр 1.8 тэрбум, 1.2 тэрбум заашаага ингээ яриад байгаа юм зөндөө олон юмнууд байгаа. Тэр болгоныг бол бүгдийг нь одоо цуцалж ээж энэ Дубайг цуслалаа гэж ярихаас биш бол том хариуцлагын өөрснөө авч үлдээд ингээд оо сайхан Дубайн гэрээг цуцалцсан одоо өөстө гайхамшигтай 92 дугаар тогтоолын хэрэгжлийн хангачлаа гэж ингэж ярих юм бол энэ шиг буруу юм байхгүй болно шүү. Дээрэс нь энэ одоо бидний өрөөний цаа тал 7129-оор одоо За Нямбатар сайд асуулт дөрөв. Мөнхот гүшүүний асуултанд би түрүү дутуу хариулжсэн Батэрдэн гүшүүний асуултыг давхцлаа. Тэгэхээр бид нар Дубайн гэрээ гэж яриад байгаа энэ 76 бүтээн байгуулалтын төлөвлөгөөг цуцлаад тэр үүрэг даалгавар ямар үүрэг даалгавартай хэн үлдэх вэ гэдэг асуудал ярьж байгаа. Тэгэхээр энэ 76 бүтээн байгуулалтын төлөвлөгөө бол нэг талаас 76 тэр санхүүжилтийн төлөвлөгөөг батлах, нөгөө талаасаа энэ татврын тогтворжуулалт болон зарим төрлийн үйлчлэгээний хураамжуудыг энэ тусгасан ийм гэрээний цогц одоо нийлбэр гэж ойлгож байна.
Тэгэхээр энийг цуцласнаар Монголын засгийн газар бол ямар нэг үүрэг хүлээхгүй байх саналыг бид нар хөрөнгө оруулагч талд тавьж байгаа. Хэрв энэ далдуурхан бүтээн байгуулалтын ажил төрүүчийн миний хэлсэн нөгөө худалдаа авалтын алдаа, менежментийн алдаа, бусад энэ хөрөнгө оруулагчийн менежментийн талын алдаа гэдэг нь хөндлөнгийн жинжээчдийн дүгнэлт болон Нью-Йоркийн үн цаасны хорооны шийдвэрээр тогтоогдох юм бол бид нар энэ далдуурхатай холбоотой гарсан төлбөр зардлыг хөрөнгө оруулагчтай ярих юм хууль эрх зүйн орчин бүрэн бүрэлдэнэ гэж ойлгож байгаа. Хоёр гол мөнх хот гүшүүн дахин дахин сануулж хэлээд лээ. Дубай хоёр гэдэг зүйл болох вэ гэж. Бид энэ дээр ерөөсөө ямар нэгэн одоо шин гэрээ байгуулах замаар энэ далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөөг цуцлах тухайн асуудлыг огт ярихгүй. Ерөөсөл далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөөг ердөө л цуцлах үүдэн гарах тэр асуудлыг оюутлогоо хязгаарлагдмал хариуцлагатай компани хөрөнгө оруулагчийнхаа өмнө хүлээсэн үүргийнхээ дагуу шийдэх ёстой гэсэн ийм нөхцөлийг ярьж байгаа. За Батэрдэн гүшүүний хоёр дахь асуулт бол энэ Лондоны арбитрийн асуудлаар бүх зүйлийг халахвчлах вэ гэж. Үгүй ээ Батэрдэн гүшүүний бид нар чинь айлын талтаа маргаж байгаа шүү дээ. Энийг Лондоны арбитр өөрөө шийднэ. Өөрөөр хэлбэл Монголын засгийн газар нэг их найд гарын төргийн татврын акт тавьсан. Үүнийг Ротинто хүлэн зөвшөөрөхгүй гэж Лондоны арбитр тандсан. Өчигдрийн байдлаар маргаана хойшлуулъя гэсэн. Монголын засгийн газар хүлээж авахгүй. Арбитр нь арбитраараа явдгаараа явъя л гэж. А харин ажлын хэсэгт орсон нэр бүхий гишүүд бол энэ маргаан дээр нэхэмжлэгч нь хариуцагч нь сөрөг нэхэмжлэл гаргаа. Энэ ярьж байгаа бүх зүйлүүдээ гэрээ хэлцээрүүдийг сайжруулах бүх зүйлээ шүүхэд нэхэмжлэл сөрөг нэхэмжлэл болгож гаргаач ээ. 4-р сарын 30-ны дотор гаргаач ээ л гэдэг ийм шаардлага тавьчих. Өнөөдрийн мэдээлэл хийж байгаагийн гол онцлог бол бид нар хөрөнгө оруулагч талтай Лондоны арбитр татвараараа татврынхаа асуудлаар маргадгаараа гаргая. Маргая. А хөрөнгө оруулалтын гэрээ, далдуурхан бүтээн байгуулалтын гэрээг цуцлах, хөрөнгө оруулалтын гэрээг сайжруулах асуудлаараа хилцээр хийж явах уу? Эсвэл их хурл энийг Лондоны арбитр сөрөг нэхэмжлэл болгоод та нар арбитраараа маргаад явах уу гэдэг дээр нэг үсэн чиглэл өгөөч ээ. Энийг л бид нар хүлээж яана л гэж өнөөдөр мэдээл хийчихэ.